Bunların bugüne os, uzun otla os, ay çöldükte ilgirhiç olduğuna kendi olur, değil mi? Beni hırt dağıtçısın, beni sinkil hatam ben önünde. İlk arımdan bir hayırta. Üşüdük üçsü var. Yok, hoş. Hoşu çatkı mı? Üşüdük uçuras. Beni üçsü geyin olmuş gibi. Одоо миний гарт одоо нэгэн бичиг баримт байна. Энэ бол одоо Афганистаны Монголын үндэсний нийгмийн зөвлөл гэдэг одоо байгууллагын одоо бичиг байгаа. Энэ дээр бол одоо юу вэ гэвэл одоо Монголын ард түмнээс одоо ямар ч тусламж авахд бэлэн байна. Манай одоо Афган дахь Монгол цустай хазаарашуудыг одоо төрөл бүрээр одоо даралж доромжилж яах гэж одоо тодорхой өгсөн байгаа. За тэгвэл одоо дэлхийн хазаарашуудын зөвлөл гэдэг ийм байгууллагаас Бас саяхан бас бичиг өгсөн. Энийг бол одоо би энэ хоёр бичгийг аль алийг нь одоо төр дамжуулж өгсөн байгаа. Тэр дэлхийн монголчуудын дэлхийн хазаарашуудын зөвлөлийн бичиг нь бол 300-аас одоо 1000 одоо хазаараа дөрөвчийг одоо гадны санхүүжилт дээр төр Монголд орнуулах боломжийг одоо хүссэн ийм бичиг байгаа. Энэ мэтчлэн одоо хазаараа ард түмэн одоо монголчуудаас тусан зүсээр байна. Монголчуудад одоо хазаарашуудыг одоо нутаг орноос нь хөөж байгаа Монголын гадаад явдлын яам хүнд зориулж бол ирүүлсэн юм аа. Тэгэхээр яг надад Афганистаны Монгол үндэсний нийгмийн зөвлөгсөн энэ байгууллагаас одоо ийм цоох газар байна. Харин би энэ үед энийг авч үзлээ. Энэ чимба бэйн энэ улсын нэг иргэнд болсон болоод бүхэн тус төр хамаатай. Энэ Монгол маань энэс өмнө Өөр монголчууд маань байна, хазаарууд маань Афганистанд байгаа. Маш их хавчлаг, дарамт, шахалт, аллах, хүчирхийлэл янз бүрэнд өртөж байна. Монголын төр зөв бодлоготой эх орон чих орно гэсэн үндэснээ гэсэн сэтгэлтэй төр засаг байдагсан бол тэднийг Монголын эзэн төрний голомт тусан эх орондоо авчирч одоо амдруулмаар байна. Тэднийг өрөвдөж байна. Ингээ хазаарууд маань Хэзээний цагт Монголд зөв төр засаг цогтож та бүхнийг Монголд одоо эрхийг уриалж байна. Хэзээний цагт сайхан цаг ирнэ. Монголын ард түмэн, Монгол түмнээ, Монгол үндэстнээ нэгдэх цаг хэзээний цагт ирнэ. Монголчууд дандаа ийм дорой байхгүй. Сарын дотор бүгдийн судалт амжин үстэй.